За сайн байцгаана уу та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр цөмөрөө зурхааш дээр очихгүйгээр зурхаа хийлэхгүйгээр хосынхоо энергийг шинжиж мэдэх тийм энгийн аргуудыг хүлээн авцгааж сонирхцгоё. За тэгэхээр ийм баггүй юу? Зурхаач дээр очихоос өмнө өөрөө нэг баримжаатай байх хэрэгтэй. Ямар шүү энергитэй хүнтэй хамт байгаа юм болоо, өөр чинь зохиж гин үү, зохихгүй байх уу гэдгийг. Тэгээ шинжээний аргууд нь болохоор маш энгийн. Бараг бид нар өөрсдөө бараг ингээд анзаарчхаар. Нэгдүгээр юу байдаг вэ гэхээр ингээд хостойгоо ингээд болчих штэ та хоёр. Тэнгууд та хоёрын хооронд ингээд ярилцж байгаа зүйлсүүдээс хамаараа найз залуу найз бүсгүйгээ чинь тээж ирж байгаа энергиээс ингээд улбаалаад өөрийн чинь амнаас гарч байгаа үг болгон утга учиртай болчдөг байхгүй юу. Тэгэхээр сөрөг хүнтэй нийлэх юм бол амнаас жугасаал муу мухай сөрөг үгнүүд гарна, атаа жутаатай болно, хорс улзыг үзэлтэй болно тийм ээ. Дандаа ингээ харааллын үг урсгадаг тийм муухай сөрөг болчих учраас энэ дээр ингээд сонжоо ихэд айгүй амархан байгаа даа байхгүй юу. За би нэг иймэрхүү л болж байгаа юм байна да. Миний хажууд байгаа хүн надад нэг иймэрхүү л үлгэр дурайл те иймэрхүү мэдрэмжийг өгөөд миний анаас ийм үг гараад байгаа юм байна да гэд шинжиж болж байна гэсэн үг. За тэгээ яг энийг ганцхан хос дээрээ гэлтэхгүй те найз нөхөдөрөө ч гэсэн үзэж болно. Ямар найзтайгаа хамт байхаар амнаас чин муу мухаг төлхөө гарч ийн гэдгийг бас ингээ анзаарч болж байгаа байхгүй юу. За хоёр дахь нэг шинжээнд болохоор юу байна вэ гэхээр бидний жим байгаа те биеийн жим багхгүй юу. Биеийн жим ингээд хит огцом таргалаад хигт хурдан буураад тэгснэ энэ хоёр хөдөлгөөн нь дээшээ доошоо ингээд байн тогтворгүй байгаад ах юм бол бас л нэг асуудал байна. Энерги гэмтэлтэй байна. Та хоёр энерги засвуулах хэрэгтэй гэсэн бас нэг юм дохио байгаа. Бүр ингээ бие дээр чинь илэрж байгаа юм шинжээ гэсэн үг багхгүй юу. Биеийн жинчээ ингээд айгүй олон зүйлээс хамаарж байгаа тийм ээ. Ганцхан дасгал дутлаа гэд биш, ганцхан хоолны дэглэм бариагүй гэд биш те. Гормоны өөрчлөлтөөс гадна сэтгэл зүйн байдал нөлөөтэй учраас таны хосчин өөрт чинь ямар шүү сэтгэл зүйн байдлууд үзүүлж байгаа юм бэ, нөлөөлж байгаа юм бэ гэдгийг бас ингээд анзаараад сонжиж болж байгаа юм нэг шинжээ байна. За гурав дахь шинжээ нь болохоор өөрийн чинь хэр их аз дагж гин эсвэл азгүй тал дагж гин үү гэдгийг бас сонжиж болно. Энийг ялангуяа яаж сонжидгвэ гэхээр хостойгоо хамт ингээ явж байхдаа та хоёрыг хамт явж байхад асуудлууд зөвхөн өөр дээр чинь гарч ирэх. Жишээ нь юу ажиллах вэ гэхээр та хоёр хамт ингээ тоглолт үзэхгээ явлаа. Тоглолтын газар үлгүүр дээр нь гадар хувцас үлгүүллээ. Гэтэл гараад ирсэн чинь зөвхөн өөрийн чинь гадар хувцас алга болсон байх жишээ нэ. Хүн бол анзаарахгүй өнгөрч штэ. Юм алга болчих гээл тухайн байгууллагт хандаа миний энэ ингэчлээ тэгчлээ гээл өөр юм бодоод яваад өгнө. Гэтэл нөгөөтэйгөр та хоёр хамт байхад гарцтай байш шүү гэдэг юм нэг дохио байна. Энийг анзаараач гэдэг штэ. За дахиад нэг зүйл гэх юм бол та хоёрыг хамт явж байхад өөрийн чинь гормоноос юм унчих. Эсвэл байн унах. Нөгөөтэйгөр нөгөө нэг бид нар гутлын үдээс ингээс байн салждаг штэ. За англиан тайлагддаг. Тэрийг бас анзаарч явах хэрэгтэй. Тэгэхээр өөрөөс чинь ярваа нэгэн зүйл яаж гарч ийн үнхээр гараад байна уу? Эсвэл бүр эсрэгээрээ олж орж ийн үү гэдгийг бас айж яах хэрэгтэй гэдэг байгаа. Энэ ингээд бас сонирхолтой байгааз бас анзаарч аваад ерөөсөө илүүдэхгүй зүйл ахгүй юу? За тэгээд дараагийнх нь болохоор ийм зүйл байдаг ба. Ялангуяа бие дээр ингээд шууд мэдрэгддэг те. Бараг л ор дээр нийлүүлсний дараахан ч бараг мэдрэгдэж болно. Эсвэл өчнөө ингээд 1-2 жил дээр нийлүүлсэн байхад л бараг мэдрэгцээр байж болох зүйл байгаа. Юу байдаг вэ гэхээр за ирчүүдэд ялангуяа ихэвчлэн бол шамбрам гэж мэдэгддэг. Доогоороо өвдөх те эвгүй аргих. Эмэгтэйчүүдэд төлхөө болохоор өндгөвч, сав тэгээд стид байн хүрэх тэгээд киста ойланхаа гэд салахгүй байх, ихсээд байх, энгийн байдгаасаа хитрэх гэд ингээд ийм үзэгдлүүдтэй бие дээр гарч ирж байгаа үзэгдлүүд ингээд ихсгээд байх энэ зүйлүүдийг бас ингээд шинжиж явах хэрэгтэй. Цаагаараа эн чинь энерги асуудалтай байна. Энергиүүдэд цэвэрлүүлээрээ хосынхоо бас энерги гой цэвэрлээрээ таарамжаас ингээд цаагаараа тасланамаа хийлгээрээ гэдэг ийм мэдээллүүдийг бас өгөөд байгаа бас нэг юм дохио авахгүй юу. Тэгэхээр ерөөсөө анзаарахгүй хажуугаар нь явж болохгүй. За тэгээд мэдээж хэрэг өөрийнхөө таньдаг, мэддэг, бишээрч шүтдэг, даагдаг тийм өөрт чинь таалагддаг хүн дээрээ очиод тэр хүнээрээ хосынхоо та хоёрынхоо дундын тэр заслуудаа хийлгээд энергиудаа гой цэвэрлүүлээ, дэмжээд явж явах хэрэгтэй. За тэгээд нэмж хэлэх юм бол зурхаа дээр хүмүүс ингэдэг штэ. За хосын тарамж нь ингээд тарамжгүй байна гिचэнгууд салах уу гэдэг нь. Хорвоогоор дүүрэн тарамж зохицлоо мэдгүй хүмүүс хоорондоо гэрлээд хань ижил болцоогоод амьдралаа сайжруулах гад ингээд зүтгээ явж байгаа юм чинь тэгээд
хүн болгоны сонголт өөрийн гарт хичээл зүтгэлээс хамаарна тийм үү. Тэгээд нэмж хэлэх зүйл гэх юм бол зарим нэг нөхцөлд одоо хүмүүс ингэдэг штэ за нэг 2 3 жил хамт очиад гэхдээ л нэг хүн надаас энэ хүн маань юм нуугаад ах шиг байна. Одоо үнэхээр одоо хүүхдээ гаргачвал дараа нь яах бол гэд дотроо айц тэгээд энэ гэдэг юм асуултуудтай айгүй олон хүмүүс ингээд байдаг штэ. Тэгэхээр энэ хүмүүстэй бас ингээд ямар дом байдгүй, засал байдгүй гэхээр одоо бурхан болооч нараасаа дэмжлэг гуйх бас нэг юм гуйлга залбирал байдаг юм аа. Өмнөх бичлэгээрээ оруулж ирсэн да одоо миний инста дээр байгаа нөгөө нэг хараалаас хүчтэй зүйл гэж байдаггүй гэд нэг тийм бичлэг байгаа. Тэрэн дээр бас бурхан болооч осоо ингээ гуйдаг штэ хамгаалж өгөөч намайг гэдэг. Яг тэрнтэй адилхан бурхан болоочтой хандаад охин нь одоо ингээд хүү нь одоо ингээд энэ хүнтэй амьдрах гэсэн чи итгэлгүй байгаад байна. Яагаад гэхэл ингээд байна, тэгээд байна, ингээд сонслоо, тэгээд сонслоо. Гэхдээ одоохондоо мэдэхгүй байна, мэдмээр байна, мэдүүлж өгөөч гэхэд бүх ингээд учир начраа хилээд гуйгаад холбогдонгууд бараг л хамгийн наандаж те сарын дотор өөрөө чин тэр хос те хэрвээ ингээд өөрөөс чинь нууж хулгай хийдэг байсан бол хулгай нь илрэх өөрт чинь хүн хийлж сонсож мэдэх те өөрөө юм алдснаа мэдэх ч юм уу өшөө дээрс нь одоо нөгөө нэлдэн янзын болохгүй зүйлүүд хамааралтай байх юм бол хамааралтай байгаа нь мэдэгдэж те хажууд чинь нөгөө нэг архиа хэрэглээд балмад цан авир гаргах ч юм уу эсвэл нөгөө тэгөөр бас нөгөө юу яадаг штэ нөгөө нэг масруулах бодис хэрэгэлдэг штэ тэрийгээ бас ил тод санаандгүй хэрэглээд өөрт чинь баригдах гих мэд яг өөрт чинь мэдэгдээгүй зүйлсүүд ил гарч ирж бас болдог байгаа. Тэгэхээр ингээд гүн цаашлах юм бол бас ингээд бурхан болооч нартайгаа тэ ингээд гуйлгаа хийгээд холбогдоод ийм мэдээллүүдийг бас ингээд боддоор ингэж мэдэж авч болдог байгаа шүү. За тэгээд дахиад нэмж хэлэх зүйл гэх юм бол өмнөх бичлэгээрээ би нөгөө нэг кактусын талаар ургамлын талаар нэг бичлэг оруулсан да. Шортсыг оруулсан тийм ээ. Айгу хүчтэй ургамал байдаг шүү гэд. Тэгэхээр яг одоо хилэнцэн энерги одоо ингэж идэвчж байгаа энэ үед хэрвээ өөрт чинь танаа гэрт чинь кактус байгаа бол айгу гоё хэрэглээрээ. Шалтгаан гэхээр кактус ч өөрөө те айгу хурц үзүүртэй муу юмнаас хамгаалдаг. Том өрөөндөө үүдэндээ байлгуул гаднаас ирж байгаа сүрэг эрчмүүдийг айгүй их зогсоож хааж чаддаг ийм энерги сайтай ургамал ахгүй юу. Тэгэхээр одоо хилэнцэн энерги идэвхжиж байгаа үед ялангуяа хүмүүсийн хараал, чатаг, хар хилам, үхсний ертөнцөөс эсвэл одоо өмнө хийцэн байсан элдэн анзын одоо үгээр орж ирж байгаа сүрэг зүйлсүүд орж ирэх энерги их учраас одоо бас хэрэглүүл зүгээр юм ба. За нэмж хэлээ гэх юм бол унтхлын өрөөндөө тавьдаг хүмүүс бол байдаг кактусыг. Гэхдээ тавихтаа айгу утга учиртай шившлэгээ хийж байгаа тавьдаг байгаа. Жишээ нь гэхээр ямар шившлэг хийж тавьдаг вэ гэхээр хос тайрын чинь хооронд те гаднаас орж ирж байгаа ярмаа нэгэн сүрэг энергийг оруулж ирэхгүй хостойгоо хаахын тулд зарим үед унтхлын өрөөндөө тавьдаг байгаа. Тэгээд мэдээж бас зарим үед ямар яаж тавьдаг вэ гэхээр хосоо одоо нөгөө нэг алдахгүй тулд бусдаас хамгаалахын тулд зөвхөн одоо өөрийнх чинь байлгахын тулд бас ингээд кактусыг унтхлын өрөөндөө шившиж тавьдаг бас юм дом байдаг. Тэгэхээр бас юмыг ингээд те яг ганцхан тэгдэггүй юм байна. Бас ингээд янз янзар хэрэгэлдэг юм байна. Тэгээд шившлэг хийдэг хүмүүс нь ингэчүүл зүгээр юм байна. Хийдэггүй хүмүүс нь бас ингээд хэрэглүүл зүгээр юм байна гэд бас ингээд олон талаас нь бодож үзээд хэрэглүүл бас зүгээр юм болоо. За тэгээд өнөөдрийн бичлэгээрээ энэ мэдээллийг хуваалцахыг хүслээ. Дараагийн бичлэгээр цамуур иргэн уулзцаая. Баярлалаа. Баяр та.